Гудам сайхан манай нутгийн уул талаар өнгийн цэцэг олон. Онцол түүний дундаас бэр цэцэг олонний сэтгэлд хайртай сайхан. Өрлүүд омгийн өвгөд настангаас өндөр эртний домог сонсвол эрт дээр цагт юм гинлээ, эзэн Чингисийн үед юм гинлээ, дайн хөл ихэдийн цагт гинлээ, дайж Чингисийн үед юм гинлээ. Сартуул түмэнтэй эвдрэлцээд сайн муугаа үзэлцэн тулах гэж арын их хэнгэрэг дэлдэнхэн ай түмэн цэргэн хөдөлгөж, өврийн их хэнгэрэг дэлдэнхэн үе түмэн цэргэн хөдөлгөж гин. Харийн гүрнийг дайлах гэж хаандаан нэр өөртөө олз эрен хайх гэж дайчин эрс эрээн майхнаар талыг бүрхээж харчин хорчин өрлүүд мордов хатиган еншөөв татаар мордов хэрэд жалаар найман мордов хээрийн олон аймаг хөдлөв. Сүрт эзэний сүрхий цааз дагаж сүлд болсон догшин тугийн дор ган сахилгаар гаганагдаж ганц хүн шиг дуулгавартай мордоход үүрд бат журмыг сахина гэж үнэн голынхоо үг хэлэлцэж халуун янаг хоёр залуус хагацалдан салсан юм гинлээ. Нутаг голомтоон сахиачин, нуган үрээн мордуулаачин, ах дүүгээн хүлээгээчин, амраг хайртнаа хүсээчин, сарын олныг саатан хүлээж, өдрийн олныг өнжин хүлээж, алсын мэдээ чимээ сураглан аян дайны чимээ дуулбал дайны хатуу замыг замнаж дайлаар мордсон түмэн цэрэг самуун хөлийн шалтаг болсон сартуул гүрнийг байлдан дагуулж жадам эзэний эзэн болсон жалжин султааныг зайлуулж хүчирхэг эзэрхэг ноёд хүний цусанд цадан ханаад хүлгийн жолоо нутгийн зүг залан хүний харийн газраас айсвий гинэ. Янагаан угтах гэж өнөөх бэр ялсан цэргийг тосгов гин. Өдрийн газраас цувсан үе түмэн цэргийг ширтэж өглөөний мандах нарнаас үдшийн шингэх нар хүртэл замын овоон дээр зогсов гин. Залуу хөгшин дайчин цуван хөвчин биеийн ширмээр ширмэгдсэн ч шөвгөөр хатгах чөлөөгүй. Хамаг бие нь төмрөөр давтагдсан ч тэв нь хатгах чөлөөгүй. Элгэндээ сүстэн эрхийдэн ончтон уу шиг дүүрэн зүрхтэн ам дүүрэн ууртан эр тутам дайчны гавьяатай эзэн Чингисийн торгон цэрэг Эрлхэг баатар хишигтэн сүлд болсон тугаан дэлгэж сүрд жагсаалаар өнгөрөв. Ол зонд хансан овогт цэрэг отог отгоор цуван өнгөрөхөд алаг нүдэн чилтэл ширтээд амрагийн бараа эс үзэгдэв гин.